Эрт үрдийн цагт нэг хаан амьдрын суудаг байж. Төр гэдэг чинь цаасан дээр дардаг тамга. Тэнгэрт мандуулж байдаг туг хаар биш. Цус туслуулсан илдч биш. Төр гэдэг чинь хүн хүн юм шүү дээ. Манай хушууны нуруу тэнийгүү бүтэн жарныг арай хийж барлаа. Дүү минь. Чи хүүгийнхээ төлөө явж байгаа гэдгийг эцэг хүний хувьд би сайн ойлгож байна. Хэн юунд нь дөрж эцгээсээ долоон тар хомхоо хүн. Би орсон айгийн сүнсэл гомдолтой хоцорлоо доох. Би хүүгийнхээ бас энэ Элдэн засгийн хушууны хоочид санаа зовж байна. Чиний элен зөвгийн үед амжилга ардын нуруу тэнэгэр байсан юм шүү. Уг нь хүмүүн харахад хөнгөн боловч аагандаа бол тун зөв хүн юм шүү дээ.